За бясалгалд анхаарах зүйл болохоор зэрэг та машин барьж болохгүй юу? Ямар нэгэн одоо тээврийн хэрэгсэл болон дугуй уунах гэх мэт ер нь олон нийтийн тээврт оролцохгүй байх. Аль болох тайван нөхцөлд одоо ямар нэгэн хүн саад болохгүй тийм нөхцөлд байх шаардлагатай. Хариултыг чангаар хэлэх албагүй. Өөрөө дотроо хэлэхэд болно. Бясалгал хийхээ өмнө одоо та хэвтэж болно, сууж болно. Яг өөртөө хамгийн тав тухтай ямар байдал вэ? Тэнийг сонгож болно. Заавал ингэх ёстой, ийм байдлаар байх ёстой гэсэн тийм заавар ерөөсөө байхгүй. Танд хамгийн одоо анхаарлаа төвлөрүүлж чадах тийм суух суудал ч юм уу эсвэл хэвтэж болно. Тэгээд миний одоо заавраар та төсөөлөн бодох чадвар чинь заримдаа ажиллахгүй үе байж магадгүй. Эсвэл та одоо төсөөлөн бодох чадварт дургүй ч гэдэг юм уу тийм байж болно. Энэ бол ерөөсөө шаардлагатай зүйл биш. Хэрвээ таны одоо төсөөлөн бодох чадвар чинь чадвартай хүн бол төсөөлөн бодох чадвартаа этгээд одоо энэ бясалгалыг хийж болно. Төсөөлөн бодох сонирхолгүй ч гэдэг юм уу тийм бол өөрийгөө төсөөлөн бодож чадахгүй байх гэж өөрийгөө одоо буруутгах ерөөсөө шаардлага байхгүй. Хүн өөрийн арга барилтай тийм учраас миний энэ бясалгалд этгээд өөрийгөө нээхийг хичээгээрэй гэж хүсмээр байна. За 3 удаа хамтдаа амьсгал авна. Гой хүзүүгээ жоохон хагас эргүүлээд тэгээд мөрөө гой эргүүлээд аюу гоё өөртөө тайван байдлыг эхлээд ол. Тэгээд аль болох хэрвээ та сууж байгаа бол аль болох нуруугаа цэгсүү. Нуруугаа цэгсүү. За тэгээд миний зааврыг дагаад хийрээ. За эхлээд амьсгалаа авъя. Амьсгалаа барь. Би 5 тоолно. 1 2 3 4 5. Одоо амьсгалаа амаараа зөөлөн гарга. Яста сайн байна. Дахиад нэг амьсгалаа гүнзгий авъя. Би 1-ээс 5 тоолно. Амьсгалаа бариарай. 1 2 3 4 5. За амьсгалаа зөөлөн амаараа гаргаарай. За дахиад нэг амьсгалаа гүнзгий аваарай гиз хүртлээ. Амьсгалаа барь. 1 2 3 4 5. Амьсгалаа зөөлөн амаараа гарга. Стаа сайн байна. За одоо элдвийн бодоод байгаа өөрөөсөө асуулт асуу. Миний бодол ямар мэдээллийг надад өгөх гээд байна? Миний бодол ямар мэдээлэл надад өгөх гээд байна? За намайг 3 тоолоход та хариултыг олсон байна. 3 2 1. Хариултаа олчихсан байгаа. За тэгээд өөрөөсөө дахиад асуу. Өөрөөсөө дахиад асуу. Энэ үгийг хинээс эхэлж дандаа сонсдог байсан бай хүүхэд байхдаа. За би 5-аас 1 хүртэл тоолно. Тэгэхэд та хариултаа олчихсан байна. 5 4 3 2 1. Та хинээс сонсож байсан бай. Хин таныг одоо загнаж ч юм уу эсвэл ямар нэгэн байдлаар таны үйллийг одоо засах гэж байсан бэ?
хэн байна? Танд тэр нэр орж ирсэн байх гэж бодож байна. За тэгээд одоо дараагийн асуулт маань тэр ямар нэгэн хүн одоо танд тэр үгийг үргэлж хэлж байсан. Яагаад тэгж хэлсэн бэ? Яг юунаас таныг хамгаалах гэсэн бэ? гэж өөрөөсөө асуу. За би 5-аас 1 хүртэл тоолно. Тэгэхэд та хариултыг олчихсан байна. 5, 4, 3, 2, 1. За. Яг юунаас таныг хамгаалах гээд одоо таныг загнаж ч юм уу эсвэл зэмлэж байсан бэ? Юу байна? За одоо та хариултаа олчихсан байгааг би итгэж байна. За дараагийн асуултыг та өөрөөс асууж үзээрэй. Тэр хүн одоо энэ үгийг үргэлж хэлэх үед танд ямар мэдрэмж төрдөг байсан бэ? За би 5-аас 1 хүртэл дахиад тоолно. Тэгэхээр та хариултыг өөрөөсөө олчихсан байна. 5, 4, 3, 2, 1. Яг ямар мэдрэмж байна? Энэ айдас уу, уур уу? Эсвэл эргэлзэл үү? Яг ямар мэдрэмж байна? Эсвэл гонигтай юу? За одоо би та мэдрэмжээ олсон гэдэгт би итгэж байна. За энэ мэдрэмжийг та биенийхээ яг аль хэсэгт мэдэрч байна? Гидсэн дээрээ юу? Ходоодн дээрээ юу? Эсвэл хоолойн дээрээ юу? Эсвэл толгоон дээрээ юу? Эсвэл гидсний доор уу? Яг аль хэсэгт мэдэрч байгаа сайн мэдрээд үз. Би одоо 10 тоолно. 10-аас 1 хүртэл тоолно. Тэгэхэд та биеийнхээ аль хэсэгт энэ мэдрэмжийг мэдэж байгааг олох болно. За яг одооноос эхэлье. Өөрөөсөө асуу. Биеийнхээ аль хэсэгт энэ мэдрэмжийг та мэдэрч байна? 10, 9, 8, 7, 6, 5, 4, 3, 2, 1. За та одоо би хайл хэсэгт мэдэж байгаах гэж найдаж байна. За хайл хэсэгт мэдэрч байна. Яг тэр хэсэгтээ одоо гараа тавиад бүлээн гараа тавиад тэгээд яг тэр хэсэг рүүгөө анхаарлаа төвлөрүүл. Яг тэр хэсэгтээ анхаарлаа төвлөрүүл. Зөөлөн гараа тавиад яг тэр хэсэгтээ анхаарлаа төвлөрүүл. Тэгээд амьсгалаа. 3 удаа зөөлөн амьсгал аваад гаргая шүү. За 1. Дахиад 2 амьсгалаа аваад за гарга. Дахиад амьсгалаа аваад за амьсгалаа авъя. Бүх зүйлийг эдгээх ариун сайхан энерги таныг бүрхэж байна гэж төсөөлөд амьсгалаа аваарай. Бүх бүглэрсэн энерги эргээд гарч байна. Муу энерги эргээд гарч байна гэж төсөөлөд амьсгалаа зөөлнөр гарга. Дахиад тэр муу муухай зүйлийг эдгээх сайхан энергийг амьсгалаараа ав. Маш сайн байна. Тэгээд муу энергийг амьсгалаараа гарга. Маш сайн байна. За дахиад бүх зүйлийг эдгээх ариун сайхан энергийг амьсгалаараа аваарай. Муу муухайгаа гаргаа тавиад явуул.
За дахиад 2 удаа хий. Сайн сайхан энергийг амьсгалаараа аваад бөглөрсөн муухай энерги амьсгалаараа гарга. Хамгийн сүүлийн удаа сайн сайхан энерги амьсгалаараа аваад муухай энергийг амьсгалаараа гарга. Маш сайн байна. Тэгээд энэ бүх сайхан тайвшрал, эдгэрлийг өөртөө нээсэн өөртөө баярлал. Тэгээд сайхан нэмсэглэлээр өөрийгөө чим. Өөртөө сайхан нэмсэглэлийг бэлгэл. Маш сайн байна. Ямар нэгэн байдлаар одоо муу энерги ирсэн ч гэсэн бид нар үнийг тавьж явах маш чадвартай байдаг гэдэгт өөртөө итгээрэй. Та өөрийгөө эдгэх бүрэн чадвартай. Та үүндээ л итгэж чадвал. Та үүнд өөрийгөө нээж чадвал та бүх муухай энергийг тавьж явуул сайн сайхан энергийг өөртөө авчрах тийм маш их чадвартай байдаг. Ийм чадвартай өөртөө баярлаад сайхан намслыг өөртөө бэлгэл. За одоо 3 удаа амьсгалаа аваад эргээд биндээ ирээрэй. 1 2 3 маш сайн байна. Тэгээд гараа хөлөө аажмар хөдөлгөөд тэгээд аажмар нүдэ нээж болно. Маш сайн байна. Надад итгэж одоо энэ хүү бясалгыг хийсэн танд маш их баярлалаа. Багаар та өөрийнхөө одоо хүч чадландаа итгэж байгааг итгэж би найдаж байна. Энэ өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Танд миний бясалгал таалагдсан болон эсвэл одоо ямар нэгэн байдлаар та өөр бясалгал хүсэж байх юм бол та сэтгэлээ заавал надад үлдээгээрэй. Маш их баярлалаа. Энэ өдрийг сайхан өнгөрүүлээрэй гэж хүсье. Баяртай.